Заяаны цансагчдаа өдрийн мэнд төргий Улаанбаатар хотод 14 цаг 13 минут болсон байна. Ажлын өдөр болгон яг энэ цагаас та бүхэндээ хүрдэг гайхмаар өхөө нэвтрүүлгийн лав гаргийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Та бүхэнд өнөөдөр гайхалтай мэдээ сонсохоор студид хөтлөгч Аригун болон Анжиган нар байгаа бол эпри найруулагчаар Гамболтын ангараг ажиллаж байна. За өдрийн мэнд төргий. Өдрийн мэнд Анжигаах. За лав гарг хоёлаа бол баялаг ярьдаг өдөр. За тэгэхээр хоёс сэдв. Хин хамгийн баян бэ гэдгийг л ярина шүү дээ. Хоёлаа ч нь бол. За тэгээд өнөөдөр баялаг ярина гэж байгаа. Өнөөдөр бол баялаг ярихдаа хин ямар улсууд хамгийн онцгой баялагтай вэ гэдэг сэдвэр ярина. Тэгээд онцгой баялагтай улсууд гайхамаарах уу гэдэг нэвтрүүлэг эхэлж байна ээ эхэлж байна. За баялаг гэдэг ярихлаар энэ бол хитрхи өргөн сэдв. Тийм ч учраас бид хоёр үндсэн сэдвээ болгож авсан. За жишээлбэл баялаг гэдэгт бол тэ нөгөө байгалийн баялагаас гадна хүний нөөц, гадаад харилцаа. За одоо юу гэдгийг тухайн улсын засаглалын байдал, гендерийн зэвтгэш байдал ч гэдэг хүний эрхийн мэдрэмжтэй байгаа байдал, ад жаргалын индекс. За одоо юу гэдгийг нөгөө нэг ялгарлан гадуурхахгүй байх, дайн тулаангүй буюу шашны мөргөлдөөнгүй байдал ч гэдэг юм ингээд. Бүх юмыг баялаг гэж ойлгож болно. Тийм. Баялаг гэдэг бол өөрөө ийм агу ойлголт. Тэгээ одоо хүмүүсийн дундаж боловсралтын төвшинч гэдэг юм уу? Энд чинь өөрөө баялагтай. Одоо юу гэдгийг технологийн салбарт орулсан хөрөнгө оруулалт гэдэг юм уу? Гаднаас авч байгаа хөрөнгө оруулагчдад хэр найрсаг байдлаар ханддаг уу ч гэдэг юм ингээд. Ингээд ярих юм бол энэ баялаг гэдэг ойлголт бол барагдахгүй. Тэгэхээр өнөөдөр бол битэр нөөг статистиктээр тулгуурлаж ихэвчлэн та бүхэнд мэдээлэл энэ гайхмараа өгөх гэдэг нэвтрүүлгийг хүргэн гэсэн байгаа учраас өнөөдрийн хувьд бол тоолж ширхэглэж болох уз баядгаас илүү их ярих хэрэгтэй. Яг зөв. Яг баталгаатай одоо ингэж ярил ингээл олон үндсгүүд гарч ирнэ л дээ. Гэхдээ яг энэ тодорхой тоо мэдээтэй тийм одоо юунуудыг баялгуудыг дурдах гэж оролдоно. За чамд сонирхолтой юм юу байна? Эхлэе. Би бол ингээд баялаг гэдгийг өөрөөрөө за хамгийн ихдээ мөнгнөөс л эхэлж ана л да. За хамгийн ихэлж мөнгнөөс эхлээд өөр бас ямар баялгууд бийж болох вэ гэд мөнгнөөсөө хөөгөөд ингээд хөөс 15 улсын жигсаалт гаргалаа. Аль аль талаас баялаг бийж болох вэ гэдэг үнцгөөс сонирхолтой хамгийн гэсэн юм улсуудыг жигсаасан гэсэн. За нэгдгийг ихний жигсаалтыг сонирхолох уу? За тэгье. Дэлхийн хамгийн нэг хүн ногдох одоо бид нарын мөнгөөр одоо тооцож байгаа шүү дээ орлогоор. Дэлхийн хамгийн их нэг хүн ногдох орлого буюу нийт одоо нэг хүн ногдох дотоодын нийт бүтээлхүүрийн тэргүүлдэг улс бол Люксембург. А Люксембург гэдэг. Люксембург. Хаанах Финлянд нэг хэсэг тасархаа нэгт яваад байдаг байлгүй юу? Үгүй юугаараа нөө хүний хөгжлийн индекс гэж янз янзаар тооцдог. Лихтенштейн, Катар, Сингапур, Эднүс нэг жоохон ээлжлээд явдаг. За хаяа Лихтенштейн хоцсордог. За Люксембург гэдэг бол 400 мянган хүн амтай. Одоо энэ жижигхэн улс заадаг шүү дээ. Гэтэл Лихтенштейнтэй харьцуулахад бол том улс. За төмөрлөгийн үйлдвэр маш сайн хөгжсөн. Санхүүгийн одоо шийдвэрүүд нь одоо юунууд нь сайн хөгжсөн, институтууд нь сайн хөгжсөн. За дээрэс нь энэ ч нөө Шингэн гэдэг одоо нэг виза хийсэн газар чинь энэ Люксембургийн нэг хот байдаг. Люксембургийн нэг хүн ногдох дотоодын нийт бүтээлхүүрийн за Монгол улсынх бол 5,000 6,000 доллар байдаг л манахаас 20 дахин өндөр буюу 133,000 доллар нэг хүнд ногдох энэ хүүхдүүд бүгдийг нь оруулж хаад нийт бүтээж байгаа баялагаа нэг одоо хүн амдаа хуваачаар 133,000 доллар ингээд манахаас 20 дахин баян гэхүү одоо нэг хүн ногдохоор бол за ийм баян улс байдаг байх юм Люксембург. За гих мэтэр явган байх тийм үү? Тийм. За Люксембургийн дараа юу орж ийн? Люксембургийн дараа Лихтенштейн. Энэ ингээд 2-3 жигсаалт гаргадаг л да. Дэлхийн банкнаас жигсаалт гаргаж байгаа. Олон улсын валютын сангаас жигсаалт гаргаж байгаа. За Америк нэгдсэн улсын CIA гэж ярьдаг те Central Intelligence Agency-с гаргасан жигсаалтууд гэж янз янзар өөрчлөгддөг. За ихэнхдээ Люксембург бол маш доктортой сүүлийн хэдэн жил тэргүүлсэрж байсан одоо ийм улс байгаад байгаа. За Лихтенштейн, Катар гэдэг ээлжлээд явдаг. За Катар бол ондоо хэрэг, Люксембургийг бол үйлдвэрлэл гэхээсээ илүү одоо нөө юу? Байгалийн маягтай нь бас их холбоотой байгаа гэдэг тийм. За. За би бол арай илүү хүнд нөө хэрэглээ талаас нь илүү анхаарч сонголт хийсэн байгаа. За ус уул чандамны эрдэнэ лээ. За.
За бид нар баялаг гэхлээр нэг алт мөнгөтэй нефт мэвт хийн хоолоо моолоо гэд ярих юм бол зөндөө л юм байна. Гэтэ үнэндээ бид нар яг ингээд өнөөдөр амьдрахад хамгийн нэгдүгээр юу хэрэгтэй? Ус, агаа хоёр шүү дээ. За тэгэхээр эхлээд уснасаа эхлэе. За дэлхийн нийт усны 97.5% нь далайн давстай ус. Тийм. Далайн давстай ус. Ерөөсөө дэлхий дээр бидний ингээд ус гэж харж байгаа бүх зүйлээ ерөөсөө 2.5% нь бидний ууж чаддаг ундны ус буюу цэвэр ус. Тийм үү. За тэгвэл би цэвэр усны нөөцөөр одоо бид нар чинь нэгэн тал хэл хязгаар гэсэн дэлхий дээр 2.5% нь нийт усны 2.5% буюу тэр усны цэвэр усны нөөцөөр аль улсууд тэргүүлдгийг харлаа. Сонирхъя. За. Куб километрээр нь бодсон. За, дэлхийн нийт цэвэр усны бараг 12% нь нэг улсад ноогддог. Энэ бол Бразил улс. Бразил. Бразил улс 8233 километр куб ундны цэвэр ус Бразил улсад байгаа гэж үздэг юм байна. За, мэдээж энэ бол 70% нь Амазон мөрөн л дөө. Амазон мөрөн. Амазон мөрөн бол энэ цэвэр усныхын 70% эзэлж байгаа. Аа. За, хоёрдугаарт нь бол 4508 км куб цэвэр усыг газар нутгт дээр байршуулж байгаа. Оросын холбооны улс орж байгаа. Аа. За, цэвэр ус энэ жил болох нөгөө сэргээгдэж болдог цэвэр ус урсгалын нийлээд байгаа. Тийм, тийм. Ерөөсөө ингээд мэдээж ин чинь далаа руу орсон ч гэсэн нөгөө нэг том мөрнүүдийн урсцын километр квадрат гэж байгаа шүү дээ. Куб тэрнгээр нь авч үзэж байгаа шүү. За, Оросын холбооны улсад улс бол бидний хөрш улс. Оросын холбооны улсад бол дэлхийн хамгийн том цэнгэг усд нуур байгаа. Байгаль нуур гэж одоо дэлхийн цэвэр усны нөөцийн 2% гэдэг л үү? Тэгдэг шиг санагдаад байна. Тэг 2-4 янз янзаар гэж ярьдаг. Дангаараа тэгдэг гэж ярьдаг. Байгаль нуур байж байгаа. За, 3 дугаарт нь бол энэ чагсаалын 3 дугаарт 3069 км куб цэвэр усыг эзэмшдэг Америкийн нэгдсэн улс. Америкийн нэгдсэн улсад бол Суприор, Онтарио, Мичиган, Ири гэх мэт байна шүү дээ. 100 гаруй цэвэр устай нуурууд байна. Тийм. За, энэ бол бас мэдээж энэ 3 дугаар байранд орохт нөлөөлсөн байгаа. Ингээд 3069 км куб газар цэвэр устай Америкийн нэгдсэн улс 3-т ордог бол 1000 нуурын орн гэж нэрлэгдэв. Канада улс 4-р байранд ордог юм байна. Канада улс бол 2902 км куб газар нутгийг эзэлдэг. За, мэдээж энэ нөгөө нэг Америкийн нэлээ олон нуурнууд бол Канадтай хил залгасан бүстэн байдаг тийм ээ. За, хамгийн одоо том цэвэр устай нуур нь бол нөө юу нь болно том бавга гэдэг үлээ тэ тэр нь бол хамгийн том нь болдог болов уу гэж бодож байна. Тийм, 1000 нуурын орн буюу Канадад бол ерөөс ийшээ чарсан нуур тийшээ чарсан нуур хэрв та төрөө тааша нэг чиглэлд явах юм бол нуур нь живж өхнөхгүй. Тийм олон нуртай юм улс байгаа. За, 5 дугаарт нь бол бүгд нар хятадд ус байдаг юм байна. 2840 куб километр ийм юутэй цэвэр усны нөөцтэй. За, мэдээж энэ юунд нь бол энэ том 5 дугаар байранд орох хэмжээний энэ усны нөөцөнд нь бол алдарт хөх мөрөн шар мөр хоёр бол нэгэн том байр суурийг бол эзэлж байгаа гэдэг нь бол тодорхой. Тийм. За, ийм байна. За, энэ бол тэ зүгээр газар нутгт дээр нь байдаг усны байлгыг л ярьж байгаа шүү. Нэг хүн мөнд ногдох, могтор нь ингээд задлал болох байх л та. Гэхдээ хамгийн их цэвэр усны нөөцтэй 5 улс бол энэ байхт байдаг байна. За, нэг хүн ногдохоор бол угаасаа энд маш тодорхой харагдаж байна. Энэ үзүүлэлтээр Исланд одоо тэргүүлдэг юм байна. Аа, хүн амтай харьцуулахад. Гэтэл одоо яг юутайгаа харьцуулахад бол нэг хүн ногдохоор жишээ нь Бразил 23-т ороод байна л да. Энэ чинь тийм баг тоош. Гэхдээ Бразил ч өөр асар олон хүнтэй мөртлөө тийм их устай учраас дэлхийн 23 хамгийн их усны нөөцтэй улсад нь өөрө багтаад байдаг. Ийм их гоё усны нөөцтэй улс байх юм байна. Бразил. Ол цэвэр усны нөөцгүй улсууд гэж бас байна. Бэлгүй байх уу? Тэргээр одоо жишээ нь тэргүүлдэг. Африкийн цөлийн улс бол байна. Цөлийн улсууд бол би санахаар Намиб байдаг шиг санагдаад байна. За, яг одоогийн байдлаар нэг хүн ногдохоор ингээд хамгийн баг устай гэдгээр цэвэр усны нөөц багтаа болсоор одоо юу Квет жишээ нь орж ирж байна тийм. За, тийм. Маш баг гэдгээр тэгээд Юнайтед Арабын Эмират, Катар, Мальдив гэдэг ийм улсууд бас
ерөөсөө энэ арабын хойг гэдэг чинь тэр чигээр усгүй. Оо, хөөх юм. Мальдив нэрээр орох юм байна. Тийм, Мальдив чинь бас яг хуу ийм тэгшгэн тал газар юм байна лээ. 350 мянган хүн амтай л да. Ууг нь бол тэгтээ тэр чинь ерөөсөө гол ахгүй. Юун дээр байгаа? Аа, нөгөө нэг далай тунд байгаа хитэн шүрэн арлууд байхгүй юу? Шүрэн арлууд тийм. Өөрсдийн яг цэвэр усны нөөц гэж байхгүй. Аштаа бол Шриланк болон Энэтхэгээс усаа зөөдөг баг. Тийм баг. Тэгээд тэр чинь нөгөө уултаа бэжэж ус нь гойжж орж ирээд гол болохгүй л Мальдивч маш тэгшгэн газар юм байна лээ. Малигээд арал дээр баг 350 мянга амьдарч байгаа шүү дээ. Тэгээд нэг тийм асуудал байна. Төв дээр амьдарч байгаа шүү дээ тэр чинь. Зээ, манай нэвтрүүлэгтээ фотон автоматив хамтран ажиллаж байна. Фотон мотор сүүсгэн байгуулагдсан 28 жил болж байгаа юм. За 28 жилийнх ойг тохиолуулад энэ сарын 28 сарын 28-ны өдрөөс эхлээд нэгэн сайхан урамшуул одоо нэхлүүлсэн байгаа. Энэ сарын 23-ны дуустал автомашин шинээр авсан хүмүүс болгонд 8 бэлэг задалж байна. За фотон чи нөө 8 бэлгийг нь хэлээч хөө. За тэгье. За нэгдүгürt бүтэн жилийн сервис үйлчлэгээ за сервис үйлчлэгээ болоод тос тосчлогоо оншлогоо гэдээ олон үйлчлэгийг нь өнгөнгүү дагалдуулж байгаа юм байна. За хоёрдугаарт шинэ машин болгонд банк дүүрэн шатхуун бэлгэлж байна гэдэг энэ бол бас их гоё үе. Сэтгэл дүүх гоё бэлэг байна. За өвлийн 6 ширхэг дугуй гэж байна. 6 ширхэг цоо шинэ өвлийн дугуй бас солих дугуйтай байна гэдэг чинь. Галтай хэрэгэл бол 10 жил хэрэглэн шүү. 10 жил хэрэглэж байна. Яг ингээд нөгөө нэг хадгалдаг уудамд нь хийгээд хадгалаад байвал их удах юм багч үлээ. За тэгээ хамаг мөнгөө шүү дээ тий. Яг машиндаа л тооцод тооцож хагаад машиндаа зориулсан чинь элдв янз янз хараас нь даатгал матгал гэд мөнгө гарахт нь мөнгө дутчаад байдаг тал хаяа байдаг гэсэн. За энэ асуудлуудыг бүгдийг шийдэж өгсөн. Тэврийн хэрэгслийн даатгал, жолооч хариуцлагын даатгал, за гэрчлэгээний төлбөр зэргийн цаанаас чинь дааж өгнө гэж. За ботон гэдэг ботон автомативын хувьд бол бүхэлдээ ийм том тэргнүүдийг та бүхэн санал болгож байгаа. За одоо яг санал болгож байгаа би энэ хэдэн машинуудыг нэлээд үгэй. За. Ботон Ав марк гэж бензин хөдөлгөөнтэй 3 тооны даацтай тийм амбартай. Одоо манайхан амбар гэж нэрлэдэг байгаа шүү дээ. Бүхэлдээ ийм машин бол 67 сая төгрөгөөр таны гар дээр чоо шинээр очиход бэлэн байгаа. Ботон милтер гэж бензин хөдөлгөөнтэй 1.5 тооны даацтай өндөр амбар гэж ярьдаг шүү дээ. Хуч Nissan-ны нэг тийм машин байдаг шүү. Тэр шиг тийм өндөр амбартай 40 сая төгрөг. Аа. 49 сая төгрөг. 49 сая төгрөгөөр бол та энийг чоо шинээр нь авах болцоо тэ. Фотон милер бензин 1.5 тонны даацтай задгаа дэвштэй гэж бас байна. Тийм, амбааргүй. Задгаа дэвштэй. Амбааргүй задгаа дэвштэй. За энэ нь бол 45 сая төгрөгөөр байгаа. За бид нар чоо шин машины тухай ярьж байна. Дандаа чоо шин машин 0. Аа. Гялгаруудыг нь задлаа л авах нь шүү дээ. Худалдаа хөгжлийн банкны жилийн 14% буюу сарын 1.1% хүүтэй зээлд хамрагдах боломжтой. Урдчлагаа нь ерөөсө 30%. За тэр нь та энэ машины 36 сарын хугацаатай авна. Ачааны машин бол ажиллаа болоод байх юм бол айл гэрээг батлах албан байгууллагыг тийчээд гэж шүү дээ. Ээ, яг зөв. Тэгэхээр та энэ машинуудыг яг очиод сонирхыг бол хаан улдуургийн Ярмагийн 2 дугаар буудлын Номин Хайпермаркетийн баруун талд Фото Монголиа гэдэг бичигтэй шоурум байгаа. Тэнд очиод шууд бээр очиод яг одоо үзэж болно. Очихосоо өмнө 75-7-44-88 гэдэг дугаараар л залгаад дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. 75-7-44-88. За. Фото Монголиа гэдэг англиар бичих юм бол сошиал хаяг нь гарч ирэн тэнчэнэс бүр дүрс мөрстэйг хараад видео мэдээл байгаа л байлгүй дээ тий. Ингээд үзэх болцоо та хамтран ажилласан фотон автоматив дээр баярлаа. Баярлаа. За. Би нэгэн улсыг оруулж ирэх үү? За. 1662 онд Норвег гэдэг улсын дотоодын 1 хүн ногдох дотоодын нэг бүтээгдэхүүн 1667 доллар гэж. Өөрөөр хэлбэл Норвег энэ одоо Скандинавын улсууд л хөгжсөн байгаад байдаг гэж ярьдаг. Үнэн дээр бол Норвег энэ нутраас хамгийн хөгжил буурсан. Энэ дотор бас хожуу хөгжилтэй дөрөвсөн 1662 онд. Одоогийн манайх шиг байсан юм шүү. Одоогийнх манайх нэг 5-6 мянган доллар. А тийм манайх нэг манайх гэдэг баян ба. 5800 хавцаа очсон байсан шүү нэр. 1600 арайч доош нэгчлээ. Тэгэхээр Норвег үргэлж юм байгаагүй. Тэгэхээр 1963 онд юу болсон юм бэ гэхээр Америкийн нэгэн улс хойд тэнгист нэгэн том орд олсон. За энэ бол нефтийн орд байсан. Энэ нефтийн орд одоогийн Норвегийн эдийн засгийн 22% дангаараа бүрдүүлж байгаа юм орд. За Норвег үг яасан бэ гэхээр бас их ухаантай. Тэднээс нефтээс орж ирсэн орлогыг эдийн засгаа шууд оруулж ирэхгүйгээр баялагын сан гэдэг зүйлийг үүсгэн байгуулсан. Тэр улсаараа баялагын сан гэж байгуулад тэр одоо баялагын сангийн мэрэгжлийн хүмүүс удирдах баялагыг өсгөөж явж идэг. За одоо бидний мэдих Apple болон одоо тэр том Google гэх мэт том корпорациудын хувьцааг нь эзэмшид хөрөнгө нь өсөөл явж байгаа ийм баялагын сантай. За энэ баялагын сангаар гайхагддаг хамгийн том баялагын сантай улс бол Норвег. Тэдний баялагын сангийн хэмжээ 1.4 тэрлион доллар.
Триллион доллар. Ба. Аа, за тэгэд эндээсээ эднээс орсон үр өгөөж жил болгоныг орлого авна шүү дээ. Ноглашиг олон орлогоороо янз янзын асуудлуудаа шийдчихдэг, хаяа хүмүүстэй мөнгө тараачдаг. За ийм баялаг болсоогоо. Триллион ч одоо их найд нь юм уу? Их найд шүү дээ. Их найд. За энэ тийм бахна. Одоо хүн амаар бол Монголд ойролцоо улс мөртлөө эднээсийн баялагын сан 1.4 триллион болсон. Маш ухаалгаар хэрэгжүүлсэн. Маш ухаалгаар хэрэгжүүлж чадсан улс. Тэгэхээр Норвегийн одоогийн дотоодын нийт бүтээгдэхүүнийг хүн ногдох нь 67 сая доллар хүрсэн ийм улс байгаад байна. Тэгэхээр хамгийн баялаг баялагын сантай улс гэвэл Норвег ордог байна. Зя. Зя. Зяхийнхийг нь би түрүүн ус дурдсан учраас гэлс дурдаад өнгөрөөе гэж бодлоо. Аа. Норвегийн дараа юу ордог юм? Норвегийн дараа Катарын бас баялагын сан гэж байдаг. Тэр нь 400 тэрбум долларын тухай яригдчихэдэг тий. Катарын. Оо тэгвэл Норвегийн чинь тасарцсан юм байна. Тасарцсан. Бусдууд нь нефтийн орлогоо энэ тийм янз янзаар одоо зарим нь бол хөл бөмбөгийн багч авч явж янз янзаар зарцуулж байгаа л Норвегууд тийм биш. Норвегууд бол яг л хөрөнгө оруулагчийг зарчмаараа баялгаа өөрөө өөрөөр нь өсгөөл явждаг. Жийл болгон төсөлж явждаг. Ногдол ашигаа өгчдэг. Тэр нь нэмээд нефтээс нь орлого олж идэг. Тэр нь баялаг нь томруулж лээдэг. За ийм байдлаар өсгсөөр байгаад Норвег 1.4 тэрлийн доллар болсон гэж. За усан дээр юу нэмэхсэ? Усан дээр бас нэг юм асуудал байна. Баялаг гэдэг дотор уснаас гадна нэг био diversity гэдэг ойлголт байдаг. За тий, одоо амьтдад олон төрлийн амьтад олон төрлийн ургамал, олон байгалийн олон байгалийн одоо зүү тогтц, зүү тогтц гэх юм уу да тий. Байгалийн одоо эрүүл орчин гэх юм уу. За тийм. За энэ улсаар тэргүүлэх болс бол баг мэдээж хэрэг сая дурдахчлаа. Ерөөсө хаана амьдрлээд юм хэр ус байгаа газар амьдрлээдэг. Энэ утгаараа Бразил бол яг одоо дэлхийн нэг усад ноогдох байгалийн баялаг гэх юм уу. Одоо энэ амьд онгон байгалаар онгон байгалийн гэх юм уу энэ байдлаараа тасархаа тэргүүлдэг. Нийт амьддын төрлийн 10% нь ерөөсөө л Бразилийн энэ ширэнгэн ой дотор байна. Амазон ширэнгэн дотор байна. 1 метр квадратт ноогдох тэр нөх юу гараа те одоо амьддын төрөл зүйлэрээ бас тасархаа тэргүүлдэг энэ хэвээр. Ерөөсөө Амазон мөрөн гэдэг бол дараа орж байгаа ерөөсөө 9 мөрнийх нийт гаргаж байгаа уснаас ч их зөвөр л нуур одоо урсаж явж идэг гэж ийм том ус гардаг. Ийм том одоо экосистем те. Аха. За, би наадахыг чинь бүр баталгаажуулж өгье. За. За, би юу ярих гэж нөгөө хэлэхээр бидний энэ амьсгалж байгаа агаарыг үйлдвэрлэдэг нөө хүчил төрөгч үйлдвэрлэгч ой модны баялаг гэж нэг юм байна. За, бидний алт мөнгнөөс илүү томд баялагч байж магадгүй энэ бол. За, тэгвэл би дэлхийн хүнс болон газар тариалангийн байгууллага гэж байдаг. За, эднийхээс гаргасан судалгаан дээр тулгуурлаж та бүхэнд мэдээлэл өргөх гэж байна л да. Аа. Нэг нэгж нь 1000 га гэж ойлгоорой. Нэг нэгж нь 1000 га гэдээ ойлгоч. За, нэгж гэд би одоо дандаа нэгж гэж ярина. Тэгэхгүй бол энийг нөгөө нэг ингэдэг метр куб мөбөр нэрлэхээр реактор өндөр тоо олчоод байгаа учраас тэ нэгж гэд яриа явуучих нь нэг нэгж 1000 га гэд ойлгоч. Дэлхий дээр 1990 онд 4,236,433 нэгж ой байсан. 1990 онд шүү. За, тэгтэл одоо 2020 он гэхэд эн чинь хэд юм 30 жилийн хугацаа шүү дээ, тийм үү? 30 жилийн хугацаанд 4,58,931 болж буурсан. Энэ бол 200 мянга орчим гаагаар буусан. 200 мянга орчим нэгжээр буусан гэсэн үг. 200 мянга орчим нэгжээр буурсан. За, энэ бол дэлхийдээр яг дэлхийн хэмжээнд бол ой мод багасч байна гэдгийг ингээ харуулдаг байгааз. Тийм ээ. Дэлхийн хэмжээнд бол ой мод багасч шүү гэдгийг харуулдаг байгаа. За, тэгвэл улс орнуудаар нь ярий. За, улс орнууд нь аль улстай ингээд нөө нэг хамгийн их юутэй болж байгаа юм бэ? Ойтой гэж яВДг юм бэ гэж. За, сая хин ярьлаа. Biodiversity-ийн хувьд бол Бразилд тасархай гэж. Тэгэхээр ерөөсө дэлхий бол хоёр уушигтай л гэж ярьдаг. Нэг нь бол Сибир, а нөгөөх нь бол Амазоны ширэнг. Ширэнг. За, ингээд хоёр уушигтай гэж ярьдаг. Оросын холбооны улс Сибирийг эзэмшдэг учраас тасархай тэргүүлдэг энэ ой нөөцөр. Тийм үлээ. Дэлхийн даяар 815,312 нэгж ойтой. Хөөх. 815,312-ыг үрчэх нь 1000 га гэж ойлгочихно. Аа. Ийм ойтой. За, ер нь бол дэлхийн нийт ойн 54% нь нийт дэлхийн нийт ойн 54% нь Орос, Бразил, Канад, Америк нэгдсэн улс, Хятад гэсэн энэ тав улсд л байгаа.
54 өн шүү. За би нэг баримжаа нэг үгий гэж бодох оролтын оролтой. Оросын холбооны улсын газар нутаг гэдэг 17 сая километр квадрат буюу 11 Монголтой тэнцэн. 11 Монголтой. За энэ 11 Монголтой тэнцэх газар нутгийн яг тэн хагас нь. Зөв тэн хагас нь. Гэхдээ энэ одоо ингээд 9 сая 8 сая одоо километр квадрат ой байгаад байгаа. За Монголд ч одоо 10% хүрдэггүй үгүй юу ойтой шүү дээ. Бид нар ч их баг. Манайх их баг шүү. Баг байдаг. 20.1% гэж байна. Дэлхийн нийт ойн нийт ойн 20.1% нь дангаар эзэн шүү. Орсод байгаа. Тий. За хоёрдугаарт нь Бразил. Аа. Аа бараг 500 орчим мянган нэгж гаагаар нь одоо ярьж байгаа. Гэхдээ нөө нэг гад ноогдох тэр нөө био масын хэмжээгээр бол Бразил илүү гарчаад байгаа юм шүү дээ. За 3 дугаарт Канада, 4 дугаарт Америк нэгдсэн улс, 5 дугаарт Хятад. За тэгвэл энэ дээрс нэг юм харж болж байгаа юм. За 1990 онд Оросын холбооны улсын нийт ойн нөөц 808950 байсан 90 онд. За. За энэ тэгвэл өртөө буураагүй байдаг. За 809 815 гээд 2010 онд 815 136 байсан бол 2020 онд 815 312 буураагүй ч гэсэн маш бага өсөлттэй. Маш бага өсөлттэй. За гэтэл Бразил 1920 онд 588898 байсан бол одоо бараг 100 мянгаар багассан. 2020 онд 496620 хурдцтай сүнж байгаа. Тэгэхээр Бразилийн аа бол Бразилчууд бол хүн төрөлхтний өмнө гэлт хэрэг хийж байгаа гэж ойлгож байна. Ерөөсөн мөнгөний төлөө одоо хуу тэр нэг айнуудаа устгах гэж байгаа юм биш үү тийм. За Канада яах вэ? Өсгөөчгүй нэг хектар буураадаг. Гэтэл жоохон бууралтай. Америк нэгдсэн улс жоох өсөлттэй. Гэтэл Хятад улс 1990 онд 157141 нэгж ойтой байсан бол одоо 2020 онд оны тоотлохоор 219978 нэгж ой буюу 50000 гарангаар гарн нэгжээр өсгсөн. Хятадууд модыг өстой үү зайгүй тарьж ийн гэсэн үг юм. Тарьж байгаа. Гэхдээ энэ дэр бас их олон статистикууд орж ирэх бүх наривчлал магадгүй өнөөдрийн бас нөгөө цаг хүрэхгүй байж магадгүй тийм. Хятадуудын тарьж байгаа нэг төрлийн мод тариад байдаг тал нь буцаагаад эргээд экосистемийн яг одоо ногооруулж явах гэж байгаа. Biodiversity-тэй муу болж таарах гээд харагдаад байгаа гэд. Тим тооцоо судалгаанууд байлээ. Тийм тийм. За би Монгол улсынхаа нөөцийг харлаа. Энэ бол нөө дэлхийн чагсаалт явж байгаа. За манай Монгол улс бол 2019 эн чи 1990 онд лөө. За тийм 1990 онд бид нар 14352 нэгж ойтой байжээ. Манай ойн нөөц жилээс жилд багсаар одоо бид нар 14173 нэгж ойтой байна. Бидний манай ой ерөөсөө нэмэгдсэнгүү. Буураад яваад байна. Одоо энэ дэлхийн даллараас болж хамгийн их одоо эмзэг байгаа улсуудын донд бол баян Монголыг оруулж байгаа. Дулаар л гэхээр манай энэ хавь дулаар гэж бодоод байгаа. Эсэргээр хуурайшж байгаа бас нөгөө цүлжилт одоо илүү их газар авч байгаа. Дээрэс нөгөө юуны одоо эрсдэс байдал нь илүү нэмэгдэж байгаа гэж яриад байгаа тийм. За дэлхий дээр мянган га хөрхөө ойтой модны баялагтай хоёр л улс байна. Монако, Катар хоёр байна. Мянган гач хөрхөө. Тийм. Жижигхэн улс учраас. Нойл гэж явж байна. За. За баялагийг маш сонирхолтой өнцгөөс нь гаргаж өгж байгаа. Анжигаахтай баярлалаа. Би нэг шинэ өнцөг гармаар санагдлаа. Ингэж ийсэн юм аа. Энэ би Эйфлийн самхагт очоод тэр түүхийг ингээд сонсч ирсэн чинь Эйфлийн самхагыг анх барьна гээд бүү хэрүүл болж ирсэн байна. Энд чинь ямар утгатай ийм нэг юм авчир тавиад утга учир юу байгаа юм тэр гэл. Хаста бүү хэрүүл болж ирсэн юм байна. Гэхдээ ямар ч хэлсэн Францууд бол тэрийгэ барьсан. Одоо Франц жил болгон ирж байгаа жуулчдын тоогоро тасархаа тэргүүлдэг. Бүр тасархаа энэ ингээ ойртож ачих улс бол байхгүй. Энэ улсанд 2023 оны байдлаар зад хүлээгээр 2024 онд Парист одоо олимп болсон. Энэ тоо оруулахгүйгээр 2023 оны байдлаар нийт одоо Францыг зорчсон жуулчдын тоо нь 100 сая хүн байсан баг. За манайхан 400 сая мая гэдэг нэг тоо яваад байдаг. Нөгөө Монгол ирэх юу гэж үлчдэг 400 сая. Энэ хаа байсан те? Франц гэдэг улс
24 оны жуулчдын тоо бол сая хүрээгүүлээс бол даван шүү. Ноднынхоос бол ноднынхоос бол давж байгаа гэдэг. За яахав. Ямар ч хэлсэн Франц гэдэг улс ерөөсөө энэ аялал жуулчлал гэдэг чиглэлээрээ тэргүүлдэг 100 сая хүмүүс жуулчдыг хүлээж авдаг юм байна. Жил бол. За энэ тоо нь өсөөл байгаа юм байна. Энэ тооны тахсаас илүү дандаа Парист ирж байгаа зорилго нь магадгүй тэр Эйфелийн замхах юм. Эйфелийн замхагтаа л зураг авах болох гэдэг байгаа шүү. Тэр бас нэг юм одоо эн чинь бас баялаг байх шүү дээ. Нэг юм түүх болоод хүмүүс бүтээгдсэн юм түүхт болохоор хүмүүс ирж л байдаг. Жил болгон Франц 60 тэрбум долларыг аялалч болчлаас олдог гэж 23 оны байдлаа. Tourism fantasy syndrome гэж юм байдаг. За энэ нь бол тэ аялалч жуулчлалд ингээд худлаа хий хөөрхөн хөөсөн савлгаа үүсгэсэн синдромууд аахгүй юу? Парисын цамхаг тэнд очлоо гэдээ хайр дурлал сайхан болдгоо. Тэнд очисон хосууд салж нийлхэ болдгийг тийм байхгүй. Гэхдээ Парисын цамхаг дээр очиод хосоороо зураг авахулна гэдэг бол дэлхийн хамгийн романтик зургнуудын нэг гэдгийг хүн болгоны тархинд суулгацсан. Тухайн үед энэ Эйфелийн цамхаа бариад ингээрээ ингээд нэг мөнгө хийгээд байгаа. Энд чинь баялаг мөнгө үстэй. Мөн. Одоо жишээлбэл энэний хамгийн том синдромуудын нэг нь бол Loch Ness Monster байхгүй юу? Тийм. Нөө нэг Шотландд байдаг нуур. Loch Ness нуурд мангас байдаг гэж. Тэнд тойроод ингээд битүү аялал жуулчлалын бүсэлтэд би бас очиж үзчихэл байсан. Тэгээд буудал олддгүй гэж бодохгүй юу? Аа. Тэр чинь маш том нуур шүү дээ. Уулын оройд тагт байдаг нуур. Тэгэхэд чинь урдчилж захиалахгүй бол очиж шууд буудал орно гэхлээр бас олдохгүй байх жишээ нэ. Ингэтлэн синдром үүсгэж чадна гэдэг бас баялаг бүтээж л байгаа хэрэг шүү дээ. Тэ. За тэгээд 100 сая хоёр тас юу орд юм бэ гэхээр Испани орд юм байна. За Испани л очиж байгаа хүмүүс мэдээж хэрэг нарлаг дулаан болохоор Германы хойд Европын хүмүүс нэх орчдөг ойрхон байдаг учраас энийг нь тоонд нь оруулаад байгаа. Гуравт Испани бол 85 сая хүн жил болгон авдаг. Америк нэг цус 3-т ордог 66 сая гэдэг ийм дарааллаар байдаг юм байна. За нэгэнт энэ ингээд нөгөө өвлүүлдэг өв гэдэг нэг тийм ойлголт байгаа шүү дээ. Франц бол яг энийхээ ачаар мөнгө хийж чадаад байгаа юм байна. А гэхдээ соёлын өв гэдэг нэг ойлголт байгаа даа. Энгээр тэргүүлдэг ус бол бас нэгэн ус тасархаад тэргүүлдэг. Энэ бол Итали. Тийм шүү дээ. Итали бүр ингээд харьцуулах арга байхгүй. Итали үнэхээр аимшигтай. Тэр Франц 1000 жилээс цааш өмнө барьсан хичнээн ч барилга байгаа юм хүмүүс. Хитэн барилга байна. За ингэдэг манай Монголд нь шүү дээ тий ЮНЕСКОгийн соёлын өв бүртгэлтэй 4 газар байгаа. Италид ийм газар 60 байна. За тэгээ очих болгонд надад нэг очихоор тэр Колизей 2000 жилийн түүхтэй, Пантеон 2000 жилийн зүгээр л ингээл ухаалдаад уумаар тэнд чи одоо соёлын өв гэж утгаараа юу гэдэг юм бэ гэдэг энэ баялаг яах вэ? Ромд байдаг нөгөө нэг Трева хөлөө нэг усан оргилуур гэдэг чинь. Тийм тийм тийм. Тэр ч л гэхэд чинь зүгээр тэнчэнээс одоо хүмүүс ингэ зоос шиддэг штэ. Тэр зоосыг нь хамж аваад хотынхоо ядан хүмүүсийг тэтгээд амдруулад байдаг гэж байгаа. Тэр зоос орно. Дээрэс нь бас энэ одоо соёлын өв гэдэг юм бас давуу тал нь юм байна. Италид одоо жишээ нь бидний ашигладаг пицца, эсвэл лазаня, баахан хоол, эсвэл бидний нэрлэдэг кофе, капучино бүгд төр Италиас гаралтай. Итали ерөөсө шинэ юмыг зохион бүтээх юм газар гэж хэлж болно. Энэ магадгүй өөрөө соёлын өвтөгө холбоотой. Нэмээ барилгын далийн байхад л тэрийг үсэх гээд хүмүүс очиод байдаг. Дээрэс нь тэнд үсэж байгаа хүүхдүүд магадгүй тэр 2000 жилийн түүхтэй барилга үсгэр магадгүй их чиний шитгдэг юм болж хурдын болов. Энэ өөрөө маш том өв юм аа гэд Италичууд энэ үзүүлэлтэрэ тасархаа тэргүүлдэг юм байна. 60 ЮНЕСКОгийн бүртгэлтэй гэж байгаа. Зя манай нэвтрүүлгийн дараагийн хамтран ажиллагчийг танилцуулъя. Энэ бол ханиад томоо хөрөхөд илрэх толгоо өвдөх, халуурах, хамар битүүрэх, нус хойчих зэрэг бүх шинж тэмдэг зовоорыг намдаадаг тайлал хот. Зя тэгэхээр та ханиад томоо хүрээд толгоо өвдөх, халуурах, хамар битүүрэх, нус хойчих зэрэг шинж тэмдэг илрээд тун удаагүй дүнгэж хэлж байгаа бол яаралтай тайлал хотыг хэрэглээрэй. Тийм. Тайлал хотыг нэг хүн удаа уугаад хэрэггүй, ер нь бол шинж тэмдгүүдийг арилтлан өдрийн 4 уутыг буюу 8 цагийн затаагаар уугаарай. Тэрнээс ихийг ууж бол болохгүй нэ штэ. 4 хүртэл уутыг уугаад ингээд хэрэглээд халуун усанд уусгаж уудаг ийм найруулж хэрэглэдэг ийм юм байгаа. Том хүнийх нь цэнхэрд өнгөтэй, хүүхдийнх нь гэж тустай байгаа. Ягаан өнгөтэй ийм байдаг шүү. За тэгэхээр бүх имийн сангуудаар тайлал хот худалдаалагдаж байгаа. Имийн сан орвол тайлал хот байна уу гэж асуугаарай. Дэлгэрэнгүй мэдээллийг 77-54-5050 гэдэг дугаараас авна. За Нобель Монголиа гэдэг латинаар скул кириллээр бичвэл Facebook альбиасны Facebook байгаа. За тэрийг нь татаж аваарай. Дагаарай те. За тийм. За ингээд ханы томооны ямарваа нэгэн шинж тэмдэг илэрвэл та бүхэн тайлал хотыг хэрэглээрэй. 77-54-5050. За хамтран ажилласан тайлал хоттой баярлалаа. Баярлалаа. За би ахад нэг сонир сонин нөөц болоод ингээд
улс орныг ингэж төлөөлдгөө гэдгийг нэг бол Гуана гэж нэрлэдэг. За Гуана буюу за энэ Гуана гэдэг нь болохоор испан хэлээр юм шиг байгаа ма. Аа. Одоо бас л баялаг гэсэн бараг алт гэсэн утгатай гэлөө юу гэдэг. За зүгээр яг уу энэ Гуана гэдэг нь юу юм гэхэлэр шууны сангас. Аа. Шууны сангас буюу одоо шууны баас шүү дээ. Аа. За энэ шууны баас гэдэг буюу энэ зүйл бол төгс төгөлдөр газрын бордоо. Урмлын бордоо, төгс төгөлдөр байгалийн бордоо байхгүй. За тэгэд энэнгээр бас дайр хийх гэж ч үзсэн байдаг. Ер нь бол нэг тийм Гуана эйж гэж байгаа юм. Энэ бол Гуана эйж гэдэг нь болохоор 1802-аас 1884 онд энэ том халуур болсон. За Андын нурууны баруун эрэг буюу Чилийн эрэг Перу Мерүгээд тэр эргүүд заяа. Тэр эргүүд ахаа тэр эргийн дагуу байгаа арлууд бол ерөөсөө хичнээн мянган жилийн юм шууны хур цуцаан сангастай байсан учраас тэр бол зүгээр уурхай байсан. Билүү уурхай байсан. Тэрийг ингээд нөө газар тариа эрхэлдэх газар руу экспортлоод энэ бол зүгээр ингээд нүүрс гэдэг шиг нүүрс алт гэдэг шиг юм баялаг болоод ингэж явж исэн юм баялаг байна. За энэ хэсэг нөгөө энэс дэлхийн газар тариалан хараат болсон байсан гэж хэлдэг. Энэ нөгөө нэг Гуана ээж ч нөхгүй. Тийм учраас Америк нэгдсэн улс болон Их Британь өөр хаанах вэ гэдэг нь Япон, Мексик гэх мэт ийм улсууд бол хав ойртой байгаа ийм нөгөө нэг шууны сангастай арлуудыг өөрийнхөө улсад нэгтгэх аян ихэс. Нөгөө нэг газар нутгаа томруулах гэж биш шууны сангас байгаа учраас энийг авчээ. Тэр чинь ууг нь ингээд лайштай хаа байгаа нэг газар тийм нэг алгын чинээхэн арлыг аваад тэрэн дээр засаг захиргаа байгуулаад наашаа цаашаа тээвэр мээвэр гээд аюул бол гэтэл но шууны сангас нь амар том баялаг болж ирсэн учраас тэрийг авахын төлөө бүр юм аян дайнууд эхэлж ирсэн. За тэрнийг олборлсон олсон хүмүүсийг те шууд нөгөөдхийг уурхаа болгож ашиглах эрх бэлэглээд за тэр нөгөө нэг ингэдэг нэг алтны халуурлын үед чинь нэг West Wild Wild West дээр чинь нэг ахуугийн зохицуулаагүй байж чинь нэх мөнгө амлаад бахаа амт нэг цуглуулсан. Тэн нь нэг зэрлэг дор нь болсон шүү дээ те. Тэрэн шиг яг зэрлэг өрн болсон шиг энд нөө нэг тим явдлууд гараад хар арьсад боолуудыг аваачаад нөө нэг сангас олборлуулаад дууг нь баяжаад байдаг. Тэгсэн чинь аж ахуй амьдралыг нь сайжруулаагүй улмаас бослог гараад цагаан арьсад институтыг алсан хэдсэн ийм явдал гараад тэгэд Америкийн нэгдсэн улсын альпийн усны газар нутаг болоогүй байдаг. Шүүхээр авч хилдсэн ихлээр энэ танаа нутаг биш шүү дээ. Яагаад танаа шүүхээр гэдэг ийм маргаан хүртэл гарч ирсэн гэдэг ийм томхтой. Тэгэхээр энэ шууны сангас хүртэл тухайн улсын баялаг болж болдгийн шүү гэдэг. Супер баялаг тий. Үүгээр илэрхийлэх гэсэн. Аа. За би дараагийн нэгэн сонирхолтой баялаг үндсэг гэж нэрлэе л дээ. Үндсгийг нэмье гэж бодлоо. За баялаг гэдэгт бид нар ингээд яг бит мэдрэгдэх ингээд янз янзын тоо хэлж болж байна. Ингэж байна. Хүмүүс байршлыг баялаг гэж үзнэ. За үйл хөдлөх хөрөнгийг авахдаа гурван юмыг харж үзэх хэрэгтэй гэнэ. Нэгдүгürt байршил, хоёрдугürt байршил, гуравдугürt байршил. А мэдээч тийм. За өөрөөр хэлбэл байршил маш чухал гэдэг нь. Тэгэхээр хамгийн байршлын хувьд ашигтай, хамгийн байршил сайтай газар аль вэ гэвэл энийг Сингапур тэргүүлдэг юм байна. За яг үнэ Сингапур. Сингапур. Яагаад Сингапурын онгоцны буудлын хаан дэлхийн хамгийн нөө нэг завгүй онгоц буудал байдаг бол байршилтай холбоотой. Малакагийн хоолой гэж нэг газар байна. За Малакагийн хоолой гэдэг газраар ерөөсөө сүүлийн 20 дугаар зууны сүүлийн хагас тутам аль төвдөр хамгийн том эдийн засгийн өсөлтүүд болсон бэхээр Япон, Хятад гээд Аз толсон. Аз төвчин мэдээч хэрэг энэ тэндээс нефтэ зүүн буцаагаад юмнуудыг экспортлно. Энэ бүх дэлхийн нийт одоо юуны одоо дэлхийн урсгалын бараа таврын урсгалын 30% нь Малакагийн хоолоогоор явдаг чинь. За яг Малакагийн хоолон дээр хамгийн эвтэйхэн гой байршилтай байршил аваад тогтсон улс бол Сингапур. Сингапур эндээсээ маш их мөнгө хийдэг бүх одоо Сингапураар энгээр дамжиж байгаа бараануудын ихэнх нь Сингапур дээр буугаад тэндээсээ цаашаа тарагддаг. Ийм үйл ажиллагаа Сингапур дээр болж байгаа. Их сонин үзүүлэлттэй байдаг. Сингапурын дотоодын нийт бүтээгдэхүүнээс гадаад худалдааны хэрэглэлт 4 дахин том. Дотоод нийт бүтээгдэхүүнээс дээд худалдааны дөрөвдөг өөрөөр хэлбэл дамжин өнгөрөх юм одоо байршилтай байдаг учраас Сингапур маш баян байдаг. Байршил гэдэг бол бас баялаг. Байршил гэдэг баялаг гэдгийг чинь бас нэг юм нь бол Египт шүү дээ. Аа. Египт бол одоо нөгөө нэг аялал жуулчлал ч юм уу те эртний баялаг инэ тэр нефт мефт гэд зөндөө юм байдгүй байд. Гэхдээ дотоод нийт бүтээгдэхүүнийх нь хамгийн том
орлог оруулалт засгийн газрын орлогын юм нь бол Сүүэцийн сувг. Аа, Сүүэцийн сувгаас болоод нөгөө дайн болж ирсэн эдс ч орондоо бүх юм болж байгаа. Одоо нэгмөр зөвхөн Египтийнх болоод санаа амарсан. Одоо дайн тулааны эрэггүй болсон. За гих мэт чинь байршил гэдэг бол супер баялаг юм аа гэдэг нь бас эндээс харагдаж байна тийм ээ. Би бас нэг сонин баялагийг танилцуулъя. За. Копилуак гэж сонсчихсан тийм ээ. Сонсчихсан. За, Копилуак уу юу? Ямарваа нэг юм мэрэгч амтны гидсээр копиг оруулаад гаргаж ирээд тэр копигоо боловсруулаад зардаг энэ бизнес. За, Индонез болон яа ер нь анх бол Индонезэс. Индонезэс гаралтай байсан. Индонез ч одоо Португалийн колони болон билүү. За, тэр байх үед л аа биш нөгөө Голландын Голландын бод даач шүү дээ тийм. Голландын колони байж хад Голландчууд тэрийг энэ зэвүү юм байна гэд имэн рүү экспортлж хүртэл үдчихсэн байгаа байхгүй юу? Зэвүү. Тэгээд тэр энэ копи лувак гэдэг үе юу тэр амтнаар дамжуулсан кофений зах зээл саяхныг хүртэл 2017 он гэлүү 2007 он байлуу 127 кг-аас хэтрэхгүй энэ бизнесийн эргэлтгэсэн байсан нийт эргэлт нь гэтэл өнөөдөр энэ юу болсон гэхээр 2021 оны байдлаар энэ копи лувакийн эргэн тойронд 6.5 тэрбум доллар эргэж байна. 2030 он гэхэд энэ 10 тэрбум доллар хүрж эргэлтнэ гэж ингэж үзэж байна. Тэгэхээр зүгээр тэр нэг мэрэгч амтан копи 2 болвол хамгийн үнэтэй копиг бий болгоод энэ бизнес дээр манай зүүн өмнөд Азийн Тайланд, Вьетнам, Лаос, Индонез гих мэт улсууд супер тоглогчоо тэнд алдсаж байна. Индонезиуд ялангуяа копи лувакаар алдартай байдаг тийм. Тийм тийм. Одоо сүүлийн үед Вьетнамчууд сөрхий болоод байгаа. Яг тэгвэл Вьетнамчууд фирм байгуулсан. Лувак фирм байгуулад тэгээд тэр нөө амттай ингээ бүр фирм болгож тийжээгээд кофе гарт тийжээгээд гарч ирснийг нь копи лувак гэд Вьетнамд үлдэрсэн копи лувак гэж зараад байгаа. Ерөөсөө саяг хүртэл кофе гэдэг бизнес ерөөс тэр чигээрээ магадгүй Эквадор, магадгүй Бразилийн л асуудал байдаг гэсэн бол энэ нөхцөл байдал тис сондо болж байгаа. Одоо ерөөсөө кофений төв бол Аз руу хуурж байгаа. Тэр тусмаа Вьетнам энэ дээр тэргүүлж байгаа. Хоёрдогч том улс нь Вьетнам болчиход тун удахгүй одоо Бразилийг гүйцэнэ гэж яриад байгаа. За, араас нь Индонез бас нэхэд явж байгаа. За, яг тэгэхээр ийм баялагч бас байж болох юм а гэдгийг илэрхийлж байгаа шүү. Аа. За. За, чамд өөр юм байна уу? Уу яг надад бол зөндөө байна. Гэхдээ би зүгээр ингэж бодлоо. Би бас нэг сонин баялаг ярьч. За. Бас нэг сонин баялаг. Улаан мод гэж яриад байдаг. Тий. За. Сэкуя. За, улаан мод гэдэг бол л шүү дээ. Маш бат бөх чанартай. Тэгээд ямарваа нэгэн тавилга мавилга хийхэд бол маш бат бөх болдог. Ийм олон жилийн настай тавилга болдог. Ийм мод. За, энэ мод бол одоо ч Монголд бол амар үнэтэй байхгүй юу? Зарим одоо энэ зүүн өмнөд Азийн улсуудад бол энэ төрийн өмч энийг те зөвхөн боловсруулсан байдлаар авч гарахыг зөвшөөрдөг. Ширээ сандал гэдэг байдлаар түүнээс дангаар нь авч гарахыг зөвшөөрдөггүй, гайлан гаргадаггүй. Энд чинь те ийм амар үнэтэй байдаг байхгүй юу? За, энэ мод гэдэг энэ түүхий дээр ер нь хаана халж идэх юм бол гэсэн чинь гайхалтай нь Их Британь байдгийн байна. United Kingdom гинэ. United Kingdom яасан гэхэлэр Америкийн Калифорниас анх 160 жилийн өмнө авчирч тарайлж ирсэн бол одоо өөрсдөө суурь толцоо. Тий, одоо тэд нар нөө Калифорнид байдаг улаан модноос олон болцсон гинэ. Бараг 5 сая ихчүүд 5 сая улаан мод ургаж байгаа. За, мэдээж Калифорнид байдаг улаан мод бол хамгийн өндөр нь 90 метр бол Их Британий моднууд тийм өндөрт хүрэхгүй л гэж байна. Хамгийн өндөр нь одоо 55 км 55 метр хавцаа байгаа. Тэгтээ эднэртээ ингээд айлаас зөөж авчираад баялаг бүтээсэн байгаа байхгүй юу? Аа, бас гайхалтай тий. Баялгаа тий зөөж авчирангуудаа торцоор хагаад ингээд үржүүлээд баялаг болгоод автсан байж таа. Манай парламентын одоо санал суулгасан. Оо, яг үнэ, яг үнэ. Манай парламентын санал суулт мөн тэрний чинь бол Лаос улсаас авчирсан гэж хэлдэг. Бэлгэлсэн. Бэлгэлсэн гэж ярьдаг тий. За, гих мэтийн ийм сонирхолтой баялгууд байж болно. Тэгэхээр хэлүүлэх юм шиг харагдаж байна тий. Дараагийн дугаар. За, яг дараагийнх төр яг нөө Эрдэс баялгаараа ярьж болно. Эрдэс баялгаараа ярьж олон бид нар бас жоохон сэтгэл санаагаар унахаар л юм байна. Яагаад гэвэл бид нар ямар ч эрдэс баялгаар ихний аравт бол байдгүй юм байна. За, тэрийг дараагийн нэвтрүүлэг дээр өөр нэвтрүүлэг болгоод оруулъя. Тэ. За, ингээд юу яа юм? Аа, ийм сонирхолтой мэдээллүүд олж ирж олон төмөнд танилцуулсан ариунда маш их баярлалаа. Баярлалаа анжгаах. За, ингээд өнөөдөр онцгой баялаг бүхий улс орнууд
гайхамаара хөө гэдэг нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлж байна. Та бүхэн сонирхолтой байсан гэдэгт итгэлтэй байна. Та бүхэн 15 цаг 10 минутаас эдвш би нэвтрүүлгийнхаа шин дугаарыг хүлээ авч сонсоорой. За маргааш илүү сонирхолтой гайхамаараатайгаар эргэн уулзтаа баяртай.